Сайн байцгаана уу? Хэрвээ танд өнгөрсөн цаг хугацаа руу буцаж хайртай хүмүүсээ аврах боломж алдвал та юу хийх байсан бэ? Өнөөдрийн бичлэгээр бид цаг хугацааны аялал, цуврал аллахын нууцыг өгүүлэх Erased Anime-г товч бөгөөд тодорхой тайлбарлан хүргэх гэж байна. Энэ бол Сатору 20 гарч яваа амьдрал нь бараг л сүрлийн ирмэгт ирсэн бүтэлгүй нэгэн залуу юм. Тэрээр нэгэн цагт компанид манга зохиогчоор ажилладаг байсан ч харамсалтай нь ажлаасаа халагджээ. Өөр сонголтгүй үлдсэн тэрээр нэгэн ресторанд хүргээгтийн ажил хийж эхлэв. Гэвч Сатору жирийн нэгэн залуу биш байлаа. Нэгэн өдөр захиалга хүргэж явахдаа тэр ямар нэгэн хачин зүйлийг мэдрэв. Гэнт цаг хугацаа 1 минутаар ухарчхан тэр. Дараа нь дахин давтагдав. Энэ бол түүний дасал болсон ер бусын үзэгдэл бөгөөд тэр үүнийгээ дахин сэргэлт гэж нэрэгдэг байлаа. Энэ үзэгдэл зөвхөн ганцхан нөхцөлд, тодорхойлбол ямар нэгэн гайг амшиг болох гэж байх үед л тохиолддог байв. Энэ нь яг л хувь тавилан түүнд анхааруулга өгч буй мэт бөгөөд гамшиг болохоос өмнө алдааг олж харж түүнийг зогсоох боломж олгохын тулд цаг хугацааг 1-5 минутаар ухраадаг гэжээ. Сатору эргэн тойрноо гайхан харлаа. Юу болоод байна? Би юуг зогсоох ёстой вэ? Яг тэр үед тэр хажуугаар нь хурд хэтрүүлэн давхиж буй ачааны машиныг анзаарав. Жолооч нь ухаан алдсан. Харин машин нь бүх хурдаараа явж байгааг тэр даруй ойлгов. Байдлыг уланд ордуулж нэгэн бага насны хүүхэд ирж буй аюухийг огт анзааралгүй зам хөндлөн гарч байлаа. Сатору үүнийг л болох гэж буй гамшиг гэдгийг мэдэв. Ачааны машин хүүхдийг дайрахад бэхэн байлаа. Эцсийн мөчид тэр сонож жолооны хүрднээс шүүрж аваад чиглэлийг нь хитгэн нисмитээр өөрчилж хүүхдийг гарцаагүй үхлээс аварч чадлаа. Гэвч тэрээр амжилттай баярлаж амжаагүй байтал эсрэг урсгалаас ирж явсан өөр нэг машин түүнийг мөрөгчгөв. Сатору яаралтай амьдагт хүргэгдэж түүний хамтран ажилдаг айрын бүсгүй биеийг нь асуухаар эргэж ирлээ. Түүнтэй хэсэг хугацаанд хамт байсны эцэст айрын яв. Азар түүний гэмтэл хүнд биш байсан тул удалгүй эмнэлээс гарч гэртээ харжээ. Гэртээ ирэхэд ээж нь түүнд хоол бэлтчихсэн хүлээж байсан бөгөөд түүнийг асарч халамжлав. Ээж нь зурагт үзэж суудал хүүхэд хулгаасан хэргийн талаарх мэдээ гарав. Энэ мэдээ Саторуг 5 дугаар ангид байхад болсон хуучны нэгэн дурсамжийг сэтрээв. Ээж нь түүн рүү харна. Чи тэр хэргийг санаж байна уу? Тэр үед чиний амь насч аюул байсан шүү дээ гэж асуулаа. Сатору санахыг хичээсэн ч эхэндээ сайн санаж чадсангүй. Гэвч шүнжин ээжийнхээ хэлсэн үгийг бодсоор түүний дурсамж сэргэжээ. Түүний бага насны 2 найз нь учир битүүдгээр хулгайлагдаж амь насаа алдсан байв. Энэ хэрэгт Юки гэх залуу буруу тагдсан боловч түүний зан чанар алуурчныхтай огт нийцэхгүй байлаа. Тэр хизээч ийм аимшигтай хэрэг үйлдэхэргүй цайлхан сэтгэлтэй нэгэн байсан юм. Гэсэн хэдий ч тэр баривчлагдаж хэрэг хаагдсан байв. Нэгэн өдөр Сатору ээжтэйгээ супермаркетад юм цуглуулж явах үед түүнд дахин сэргэлт мэдрэгдлээ. Тэр даруй сонор сэрэмжтэй болж эргэн тойрноосоо сэжигтэй зүйл хайж эхлэв. Тэрч бүхэл ээжээсээ ямар нэгэн сонин зүйл анзаарчихсан эсхийг асуулаа. Ээж нь эргэн тойрноо гүйлгэн харсан ч юу ч олж харсангүй. Гэтэл гинт нэгэн бяцхан охиныг хулгайлах гэж байгаа мэт эвгүй байдлаар хөдөлсөн сэжиг бүхий ир дээр нүдэн тосчээ. Өөрийг нь ажиглаж байгааг мэдсэн өнөөх ир сандарсандаа охиныг тавьж архив. Гэвч тэр тиймч амархан ичлэгдэх нэгэн биш байлаа. Тэр Сатору болон түүний ээжийг гэр хүртэл нь дагаж эхлэв. Саторугийн ээж нөгөө эр гэрийнх нь хаягийг мэдчихснийг ойлгосон ч айхын оронд түүний царайг тогтоож авахыг хичээв. Тэгтэл гинт тэр нэг зүйлийг ухаарав. Тэр энэ нүдийг таньдаг байлаа. Дурсамжууд нь ар араасаа хөөрсөөр тэр эцэст нь нөгөө эрийг бүрэн таньжээ. Тэр огт эргэлзэлгүйгээр хуучин хамт ажилдаг байсан хүн рүүгээ залгаж нэн чухал мэдээлэл байгаа тул уулзах хэрэгтэй байна гэж хэлв. Тэр оройдоо Саторуд үннийг хэлэхээр шийдэн гэрлүүгээ харж явахдаа гинтийн дайрагтанд өртөв. Хурц ходог түүний цээжийг нэвт хатглаа. Энэ бол хүүхдүүдийг хулгайлж амийг нь хөнөөдөг байсан нөгөө гэмт хэрэгтэн байв. Бүсгүй түүний жинхэнэ хэн болохыг мэдсэнийг алуурчин ойлгосон тул түүнийг газар дээр нь хөнөөжээ. Сатору гэртээ эсрэхэд алуурчин тэнд байсан боловч тэр царайг нь харж хэн гэдгийг нь таньж чадсангүй. Тэр дотог шоронгоо "Ээжээ, та яагаад хаалгаа онгорхоо орхичихсан юм бэ?" гэж дуудав. Гэвч түүний нүдний өмнөх дүр зураг түүнийг бүхийд нь цачралд оруулав. Ээж нь цусан далай дунд хэвтэж биед нь хутга зоогдсон байлаа.
Тэр айсандаа чангаар хаширсан нь хөршүүдийн анхаарлыг татав. Гэвч тэд түүнд туслахын оронд түүнийг алуурчин гэж боджээ. Тэд яаж ийм мунхаг байж чаддаг байна? Түүнийг ийм их зүйл туусны дараа яаж ийм хэрэгт буруутгаж чадж байна? Жинхэнэ алуурчин үнэхээр залтай нэгэн байв. Тэр хэргийн талаар цагдаад аль хэдийн мэдэгдэж, Саторог төрсөн ээжигээ хөнөөсөн хэрэгт гүтгсэн байлаа. Цагдаа нар хэргийн газар ирсэн боловч хэргийг нарийн төлөвлөсөн байсан тул нотлох баримтууд түүний эсрэг хуурамчаар үлдэгдсэн байр. Саторууд зүгтгаас өөр сонголт үлдсэнгүй. Тэр юу болоод байгааг итгэж ядан байв. Тэр ээжээсээ хагацаа загсахгүй, хийгээгүй хэргийнхээ төлөө хүн амны хэрэгт буруутгагдаж байлаа. Гинт сэрбэгт дахин явагдлаа. Гэхдээ энэ удаад нүдэ нээхэд тэр өөрийгөө бага сургуулийн сурагч байх үедээ очсныг олж мэдэв. Тэр өнгөрсөн рүү 18 жилээр ухарсан байлаа. Бурхан минь, тэр яагаад ийм хол ухарч байгаа? Үүний цаана ямар нэгэн учир шалтгаан байх ёстой гэж бодно. Саторо эргэн тойрныхоо нөхцөл байдлыг дүгнэн бодож эхлэв. Юу намайг энд авчирч байгаа? Энэ нь ээж минь үхэгтэй ямар холбоотой вэ? Алуурч намайг сургуульд байхаас л эхлээд энэ бүх жилүүдэд ойр хавьд байсан гэсэн үг үү? Тэгтэл тэр нэгэн цочирдом үннийг ухаарав. Ээжийг нь хөнөөсөн хүн болон хүүхдүүдийг хулгайлж амийг нь хороож байсан этгээд нэг хүн болохыг тэр олж мэдэв. Тэр бас ээж нь яагаад бай болсныг ойлголоо. Ээж нь нөгөө эрийг бяцхан охиныг хулгайлах гэж байхад нь хараад таньчихсан учраас амиа алджээ. Хэрэв Саторо ээжигээ аврахыг хүсвэл хүүхэд хулгайлах явдлыг таслан зогсоож гэмт хэрэгтний төлөвлөгөөг нураах ёстой байр. Энэ нь ирээдүйг өөрчилж ээжигээ амьд үлдээх баталгааг бий болгоно гэсэн үг юм. Тэрээр өнгөрсөн үеийн дурсамжуудаа нэг нэгээр нь сэргээж эхлэхдээ ангид нь сурдаг байсан Кайо гих охиныг саналаа. Цуврал хүн хулгайлах хэрэг түүнээс эхэлснийг тэр тод санав. Гэхдээ яагаад түүнийг онилсан юм бол? Кайо бол найз нөхөдгүй ганцаардмал охин байсан тул хүүхэд хулгайлагчийн хувьд хамгийн тохиромжтой бай болж байсныг Саторо олж мэдэв. Тэр эргэнзэлгүйгээр түүн дээр очиж яригцаж үзээд түүнийг зүгээр ч нэг дуугүй охин биш гэдгийг ойлгов. Тэр ямар ч хүүхдийн төвчж гарамгүй зовлонг туулж байлаа. Гярхай ажилтнууд хийснээр тэр охины бие дээрх хөхрөлтийг анзаарч эцэг ихэн түүнийг зодож хүчирхийлдэг болох нь түүнд тодорхой болов. Түүнийг хамгаалахаар шийдсэн Саторо хулгайчийн хараанаас түүнийг хол байлгахын тулд дотносхоор шийдэв. Тэр охиныг 3 дугаар сарын 2-нд болох төрсөн өдрийн үдэшлэгтээ урьж "Чи ирэн мэдтэй" гэж асуулаа. Охин хэсэг тээнгэлдсэн ч эцэст нь зөвшөөрөв. Саторо түүнийг аюулгүй байлгахаар хатуу шийдсэн байлаа. Тэрээр дотроо хүүхэд хулгайлах хэрэг 3 дугаар сард Кайогоос эхэлсэн. Тэмдэглэл дээрээс харахад тэр үед Кайо 10 настай. Харин босод хулгайлагдсан хүүхдүүд 11 настай байсан гэж уншсанаа санаж байна гэж бодлоо. Энэ нь ганцхан зүйлийг л илтгэж байлаа. Тэр төрсөн өдрөөсөө өмнө хулгайлагдсан гэсэн үг. Тэгэхээр тэр яг төрсөн өдрийг нь мэдэж авч байж л хулгайлагдах өдрийг нь тодорхойлох хэрэгтэй болов. Саторо түүнээс шууд асуусан ч охин хэлхийг хүссэнгүй. Гэсэн ч тэр бууж өгсөнгүй. Сургуулийн сурагчдын бүртгэл рүү сэмхэн нэвтэрч түүний нэрийг хайн төрсөн өдрийг нь олж мэдхээр оролдов. Яг тэр мөчид багш нь түүнийг барьж аваад "Чи энд юу хийж байгаа юм?" гэж асуув. Үйлдэлээ нуухын тулд Саторо "Зүгээр л би Кайогийн төрсөн өдөр хизээ болохыг мэдэх гэсэн юм" гэж хариулав. Багш нь инээмсэглэн "Чамайг түүнийг сонирхож байгааг мэдэж байсан юм а. Ямартайч түүний төрсөн өдөр 3 дугаар сарын 2-нд болдог" гэв. Саторо мэл гайхаж хоцров. Энэ нь Кайогийн төрсөн өдөр түүнийхтэй яг нэг өдөр гэсэн үг байлаа. Мөн тэр 3 дугаар сарын 1-нд буюу төрсөн өдрөөсөө нэг өдрийн өмнө хулгайлагдах болно гэдгийг итгэж байв. Би тэр өдрийг түүнийг хамгаалах ёстой гэж тэр бодов. Үүний дараа Саторо хэрэгт хэлсээр гүтэгдсэн залуу болох Юкитэй уулзаж түүнийг жинхэнэ алуурчин биш гэдгийг батлахаар шийджээ. Уулзсныхаа дараа тэр Юкиг гэмт хэрэгтэн байх боломжгүй гэдгийг баттай ойлгов. Энэ нь Саторог түүнийг хүлээж буй хилс хэрэгээс хамгаалах шийдрийг нь улам бүр батжуулав. Дараа нь тэр Кайогийн гэр рүү очив. Гэвч хаалганы хонхыг дарахад хэн ч хариулсангүй. Тэр газар байгаа гутлын мөр болон хаалганы урд хаягдсан цүнхийг хараад сэтгэл нь тавгадв. Ямар нэг зүйл буруу байгааг мэдэрсэн тэрээр хөршийнхэн өрөөний цонхоор дотогш орохоор шийдэв. Гэвч дотор ормогцоо харсан зүйл нь түүнийг цочирдуулж зэгүүцлийг нь төрүүлв.
Сатору Кайог шалан дээр аимшигтай байдалтай хэвтэж байхыг олж харав. Түүнийг дөхөж очиход охин тамирцсан хоолоогоор "Надад бүү арт" гэж хэллээ. Тэр нөхцөл байдлыг бүрэн ойлгож амжаагүй байтал охины ээж орж ирээд хүйтэн хөндийгөөр "Юу босоо вэ Кайо? Өрөөндөө дахиад өөрийгөө төгжчихээ юу? Яасан зөрүүд хөөхт вэ?" гэв. Сатору түүн рүү ууртайгаар ширтэн "Та яагаад охиндоо ийм харгас ханддаг юм бэ?" гэж асуулаа. Ээж нь тоомжиргүйгээр "Би юу? Би түүнд юу ч хийгээгүй. Асуухгүй юу?" гэж хариулав. Кайо Сатору руу гонигтай нүдээр харан "Би зүгээр л унжчихсан юм. Тэгэл болоо" гэж хэлв. Ээжийнхээ хүчирхийллээс болж Кайо хүүхэд хулгайлагчийн хувьд төгс бай болсон нь ихт байлаа. Түүнийг ийм байдалтай харсан хинч бай. Түүнийг хайхамжгүй, орхигдсон, алга болсон ч хүмүүс тэр дэрүү анзаархааргүй хүүхэд гэж дүгнэхэр байр. Сатору түүнийг зөвхөн хулгайчаас гадна төрсөн ээжээс нь ч аврахаар хатуу шийдэв. Түүнийг ажилсны эцэст охин даваа гараг бүр сургуультай хоцорч ирдгийг олж мэдэв. Шалтгаан нь ээж нь амралтын өдрүүдэд түүнийг зодож, улмаар хөхрөлт, сорвыг нь хүнд анзаарагдахгүй болтол идэгхийг хүлээж сургуульд нь хоцроож явуулдаг байжээ. Сатору энэ тухай мэдэгдэхээр багш дээрээ очисон боловч багшийнхаа өгсөн хариултад цочирдов. "Би аль хэдийн мэднэ хүү минь." Сатору түүнээс "Хэрвээ та мэдэж байсан юм бол яагаад юу ч хийгээгүй юм бэ? Яагаад түүнийг хамгаалаагүй юм?" гэж асуулаа. Багш санаа алдан ийн хариулав. "Бидний хийж чадах зүйл юу ч байсангүй. Сурагчийн хувийн амьдралд хүн тэнгөөс оролцох бидэнд тийм ч амар байдаггүй юм. Кайо, үргэж ганцаараа байдгийг бид бүгд мэднэ. Бид хүүхэд хамгааллын ажилтнуудыг хэд хэдэн удаа шалгуулахаар явуулсан ч тэр тэднээс булдаж зайлахааргаа үргэлж орчихдог. Гэхдээ нэг л өдөр бид түүнийг ээжээс нь салгаж чөлөөлөх болно." Сатору Кайо дээр буцаж очин түүнтэй хамт цагийг өнгөрүүлж, яригцэж, ганцаар пийг нь мартуулахыг хичээв. Тэр үнэхээр өөрчлөлт авчирч байгаагаа мэдэрч эхэллээ. "Би үнэхээр өнгөснийг өөрчиж байна" гэж тэр дотроо бодов. "Би урд нь яг энэ газар ганцаараа байснаа санаж байна. Харин одоо хамт байгаа минь ирээдүг өөрчиж байгаагийн баталгаа юм." Ингээд эцэст нь анх удаага тэр Кайогийн инээмсэглэхийг олж харлаа. Түүний зодолдог байсан өдөр буюу Бямб гарагт Сатору гэрт нь очиж ээжээс нь "Таны охин бидэнтэй хамт шинжлэх ухааны музей үзэх аялалд явж болох уу? Бид зүгээр нэг торлохгүйгээ. Бид юм сурч мэдхээр явж байгаа юм" гэж асуув. Харин ээж нь хүйтнээр "Үгүй ээ, бидэнд гэртээ хийх ажил байна" гэж хариулав. Тэгээд тэр Кайо руу хараад "Чи юу гэж бодож байна? Явмаар байна уу?" гэж асуув. Анх удаа Кайо ээжийнхээ өдөөс сөрж "Би явмаар байна" гэж хэлв. Ээж нь маш их уурлаж түүнийг цохих гэж завдав. Гэвч яг тэр мөчид Саторугийн ээж үүдэнд ирж дондуур нь орлоо. Тэрээр "Хүүхдүүдийг хамтд нь явуулчихаа. Зүгээр шүү дээ" гэж хэлв. Шахалдад орсон Кайогийн ээж эцэст нь зөвшөөрч Кайо Саторутай хамт музей руу яв. Тэд цагийг үнэхээр сайхан өнгөрүүлв. Гэвч аяхийн үеэр Саторуд гинт нэг л сонин мэдрэмж төрөв. "Энэ үйл явдлууд нэг л тань санагдаад байна. Би өнгөрсний алдаагаа тагтаад байгаа юм биш үү? Үгүй ээ. Би боож өгч болохгүй. Би хичээсээр байх ёстой." Өдрийн төгсгөлд бүгд гэр гэртээ харьцааж бүх зүйл зүгээр мэт санагдав. Хорг тарилын шийдэх өдөр буюу 3 дугаар сарын 1. Энэ өдөр Сатору Кайогоос хоромж холдсонгүй. Ямар нэгэн муу зүйл бололгүй өдөр дуусахад тэр маш их баярлаж тайвширлыг мэдрэв. "Би чадлаа. Би түүнийг хулгайлагдахаас сэргийлж чадлаа. Би үнэхээр ирээдүг өөрчиж байна" гэж бодно. 3 дугаар сарын 2-нд тэд Сатору болон Кайогийн төрсөн өдрийг хамтдаа тэмдэглэцгээв. Тэд найзуудтайгаа тоглож, инээлдэж, цагийг үнэхээр сайхан өнгөрүүлв. Тэгээд нэг нэгээрээ гэр гэрлүүгээ харьцгаав. Гэвч маргааш өглөө нь Саторуг сургууль дээрээ ирэхэд Кайо байхгүй байхыг хараад шоконд оров. Түүнийг айдас нөмрөн авч гэрлүү нь яаран очсон боловч тэр хаанч байсангүй. Удалгүй түүнийг алга болсныг албан ёсоор зарлав. Сатору цочролд оров. "Юу? Миний хийсэн бүх зүйл талаар боллоо гэж үү? Би түүний хулгайлагдах өдрийг өөрчилсөн гэж бодож байсан. Тэгтэл яагаад тэр хулгайлагдчихва?" Ингээд өнөөхөл эмгэнэгт үйл явдлууд дахин өрнөв.
Дахиад олон хүүхэд хулгайлагдав. Юки яг л өмнөгшгөө хийс хэрэгт гүтгэрдэн баривчлагдлаа. Яг тэр мөчид Сатору одоо цаг руу буцаан татагдав. Юу ч өөрчлөгдсөнгүй. Ээж нь нас барсан хിവэрээ. Тэр цагдаагаас зугтсан хിവэрээ. Каяоч байхгүй болсон байв. Ганц ялгаа нь түүний өгсөн өдөр 3 дугаар сарын 1-ээс 3 дугаар сарын 3 болж өөрчлөгдсөн байв. Гэвч тэр бууж өгөхөөс татгалзав. Түүнийг зүхтаж явхад хамт ажилдаг айрыг гарч ирэн түүнийг аварлаа. Тэр түүн рүү итгэлтэйгээр хараад "Чамайг ээжигээ алаагүй гэдгийг би баттай мэдэж байна. Хэн нэгэн чамайг гүтгсэн байна" гэж хэлв. Тэгээд тэр битгий санаа зов. "Би гэрлүүч нь очиж хувцас хоол авчиж үгүй. Эндээс хөдөлгүй байж бай" гэж нэмж хэлв. Гэвч айрыг гэрт очиход түүнийг эвгүй гинтийн бэлэг угтан ав. Саторугийн ээжийн утсанд зурус ирсэн боловч энэ нь ээжээс нь биш байлаа. Утас алуурчанд байсан юм. Зурууст "хөдөлж болохгүй" гэж бичсэн байв. Айргийн нуруугаар хүйд даах шиг болов. Түүнийг хаалга нээхэд өтгөн удаа орчны бүрхэв. Байшин галд автсан байлаа. Амьсгалахад бэрх болж айрыг ухаан алдаж эхлэв. Сатору бүсгүйг аврахаар яаран очиж түүнийг тэндээс оллоо. Түүний дарга нь бас тэнд байсан бөгөөд Саторуд "Түүнийг орхи. Зүхт Сатору. Би түүнийг аварна. Өөрийгөө аюулд бүү оруул" гэж хэлв. Саторуг зүхтах үед бүсгүй түүнд мэдэгдэхгүйгээр утсаа халаасанд нь сэм хийжээ. Тэр зүхтсныхаа дараа утсыг олж үүнийг хийсэн хүн нь алуурчин болохыг ойлгов. Үгүй. Байдад уланд ордож Сатору юу болоод байгааг ойлгохоо боллоо. Сатору ээжийнхээ алуурчин эсвэл хүүхэд хулгайлагчийн талаар яригдсан хүнийг хайж олохоор шийдэв. Тэр түүнээс "Ээж минь танд яг юу гэж хэлсэн бэ?" гэж асуулаа. "Өнөөх ир." Тэр хүүхэд хулгайлагчийн нэрийг олж мэдсэн байсан ч харамсалтай нь надад хэлж амжаагүй. Бид хэргийн талаар яригцахаар уулзах ёстой байсан юм. Гэвч хүүхэд хулгайлагч түүнийг ажиглаж байгаад нэрийг нь хэлэхээс өмнө хөнөөчихсөн бололтой. Тэр надад хэлсэн ч болоосай гэж хариулв. Энэ хооронд айрыг хөнгөн гэмтэл авсан тул эмнэлэгт эмчлүүлж байлаа. Тэр Сатору дээр очихыг хүссэн ч цагдаа нар түүнийг ажиглаж байв. Тэр ээждээ бүхнийг хэлэхэд ээж нь туслахаар шийджээ. Ээж нь зүсээ хойргон айрыгийн оронд хэвтэж түүнд эмнэлгээс зүхтах боломж олгов. Айрыг Сатору руу залгаж тэд уулзжээ. Тэрээр "Түрүүн бидэн дээр ирж даргатай уулзсан сэжигтэй эрийн талаар чамд анхааруулахаар ирлээ. Түүний нэр нь Нишизо" гэж хэлв. Гэвч Сатору "Сэжигтнүүдийн жагсаалтанд ийм нэртэй хүн байхгүй. Тэр хуурамч нэр ашиглаж байгаа байх" гэж хариулв. Сатору сэтгэл зүйн хувьд туйлдаа хүрч бодлоо зэгцэлж чадхаа байсан байлаа. Тэр бүсгүйд "Энэ хэрэгээс хол байрий. Би чамайг надаас болж дахин гимтээсэ гэж хүсэхгүй байна. Баярлалаа. Гэхдээ ингээд болно" гэж хэлв. Гинт цагдаа нар дайран орж ирв. Тэд айрыг мөрдөж байсан бөгөөд тэднийг бүслэн авч Саторуг баривчигжээ. Айрыг уйлж "Уучлаарай. Тэд намайг мөрдөж байгааг би мэдээгүй юм. Энэ миний буруу" гэхэд Сатору "Зүгээр дайрий. Би чамд итгэсэн хിവэрэ" гэж түүнийг тайвшруулв. Түүнийг баривчлан авч явах үед тэр алуурчныг өмнө нь зогсож байхыг харав. Алуурчин нүрээ нуун зэвүүцмээр инээж байлаа. Яг тэр мөчид Сатору өөрийн чадвараа идэвхжүүлж цаг хугацаагаар буцахыг хичээн. "Буцаад яв. Гуйж байна. Ганцхан удаа буцаад явчих" гэж өөртөө хэлв. Үнэхээр ч тэр өнгөрсөн рүү буцаж хулгайлагдахаас 2 хоногийн өмнө Кайотай хамт шинжлэх ухааны музейд явж байсан үедээ очсноо мэдэв. Сатору буцаад ирсэндээ итгэж ядан баярлсан да. "Энэ удаад би алдахгүй. Би түүнийг заавал хамгаалж ирээдүйг өөрчлөх ёстой" гэж хэлв. Тэр Кайогийн хулгайлагдах ёстой байсан өдөр хүртэлх үйл явдлуудыг дахин давтсаар байв. Тэр арга хэмжээ авахар шийдэж найзуудаа "Би сургууль руу орж нэг юм авчгаад хурдан ирье" гэж хэлв. Тэр Юкигийн гэрт очиж сэжигтэй нөхцөл байдал үүсгэсэн нь цагдаа нарын оролцоог шаардаж. Ингэснээр Юкигээс сэжгийг холдуулж чадав. Дараа нь тэр найз Кентэйгээ уулзаж Кайогийн ээжийг цагдаад өгөхөд туслахыг гуйлаа. Зул сарын баяр өнгөрч Сатору Кайог дагуулan явхдаа "Сонсдоо охин минь, би чамайг хулгайлах гэж байна. Зөвшөөрч байна уу?" гэв. Охин "За яах вэ? Асуудалгүй" гэж хариулв. Тэр охиныг сургуулийн ойрог цоох
Хаягдсан хуучин автобусанд аваачиж охинд зориулан тухтай болгож бэлдээд лаа болон хоол хүнс авчирч өгөв. Бүх зүйл саадгүй бүтэж байлаа. Эхний өдөр тайван өнгөрч Сатору ирээдүг өөрчиж эхлэв. Гэтэл гинт Кайо автобус руу хэн нэгэн дөхөж буй хөлийн чимээ сонсов. Энэ Сатору биш байв. Энэ бол жинхэнэ алуурчин байлаа. Охин айсандаа амьсгаагаа төгжөв. Алуурчин цүнхээ автобусын дотор тавиад тэнд хэн нэгэн байгааг анзааралгүй гараад явчихав. Энэ газар алуурчны нуугддаг нуувчин байж таарлаа. Тэд алуурчны үүр уурхайд нь нуугдж байсан байх шүү дээ. Маргааш нь Кайо Сатору болон түүний найзуудад болсон бүх явдлыг ярьж өгчээ. Тэд цүнхийг нээж үзэхэд дотроос нь алуурчны багаж хэрэгсэл гарч ирэв. Сатору шоконд оров. Бид шууд утгаараа алуурчны тоглоомын талбайд байна шүү дээ. Бид эндээс яаралтай гарах хэрэгтэй. Тэд хаашаа гэж асуухад тэр намайг даг гэж хариулав. Тэр тэднийг гэрлүүгээ дагуулж очлоо. Ээж нь гайхсан ч инээмсэглээд "Юу болоод байна? Чи нөгөө охиныг хулгайчихсан хэрэг үү?" гэж асуув. Сатору хариуд нь "Та намайг түүний ганцаарнг нь битгий орхих гэж хэлээгүй лөө" гэв. Ээж нь тэднийг урайлахын хүлээж авч охиныг яг л өөрийн охин шигэ халамжлав. Кайо ийм сайхан сэтгэлийг мэдрээд сэтгэлх нь маш их хөдөлж уйллаа. Дараа нь ээж нь түүнийг гэрт нь хүргэж өгөв. Гэвч Кайогийн ээж нөхцөл байдлыг хүлээж авалгүй. "Та нар миний охиныг хулгайчихсан юм уу? Би цагдаа дуудана шүү" гэж сүрдүүлв. Тэд хариуд нь "Хэн нь хэнийгээ цагдаад өгөх ёстой вэ? Хэрвээ та түүнд тэгж их санаа зовж байсан юм бол яагаад бүтэн 3 хоног хайсангүй вэ? Эсвэл зүгээр л яриад байгаа хэрэг үү?" гэв. Эмэгтэй ууртайгаар "Та нар яаж зүрхэж байна? Та нар бас намайг буруутгаад байгаа юм уу?" гэж хашгичв. Тэгээд тэр дайрч тэднийг зохих гэж оролдсон ч охин нь тэднийг хамгаалахаар урдуур нь оров. Тэр өөрийн охиноо зогсон бөгөөд дахиад зохих гэж талаахтаа энэ нь түүнд зориулсан урх байсныг саялайлгав. Эцэст нь тэр эмэгтэй үйлдэлийнхээ үр дагавартай нүр тулав. Хүүхэд хамгааллын албаныхан оролцож Кайогийн ээжийнх нь эцэг их байх эрхийг хасч охиныг өөрсдийн хараа хяналтанд авав. Ийхүү Сатору Кайог хүчирхийлэгч ээжээс нь авраад зогсохгүй, хулгайлагдахаас сэргийлж ирээдүг амжилттай өөрчилж чадлаа. Гэхдээ ингээд дууссан гэж үү? Үгүй дээ. Аюулд өртөж болцошгүй өөр сурагчид байсаар байсан бөгөөд тэдний нэг нь Саторугийн найз байсан тул түүнтэй ойр байж хамгаалахад илүү хялбар байв. Гэвч хамгийн том асуудал нь хоёр дахь охин болох Ая байлаа. Тэр тис өөр сургуульд сурдаг бөгөөд Сатору болон түүний найзуудтай ямар ч холбоогүй байв. Кenya Саторугийн санаа зовж байгааг анзаараад "Юу болов вэ? Чи Кайог ээжээс нь аврах гэж хичээгээгүй лүү? Бид үүнийг хийч гисэн шүү дээ. Тэгэхээр одоо юунд санаа зовоод байгаа юм бэ?" гэж асуулаа. Сатору хариуд нь "Үннийг хэлэхэд би чамд хэлье. Гэхдээ хүнд ч бит хэллээрэй. Миний зорилго зөвхөн түүнийг ээжээс нь аврах байгаагүй юм. Би түүнийг хулгайлж, алах гэж байсан хэн нэгнээс хамгаалж байсан юм" гэв. Кenya цочирдэм. "Юу гинэ? Чи тэр хүн Кайогоор зогсон гэж бодож байгаа юм уу?" Гэхэд Сатору толгоос ихсрэв. "Үгүй ээ. Бидний хамгаалах ёстой өөр хүүхдүүд ч байгаа. Тэр дунд Аяач бий." Кenya үүнд итгэж ядан егөөд өргөөр. "Энэ өглөөний дими яриа юу вэ? Чи бидэнд хэлэхгүй мөрдөж хийгээд байгаа хэрэг үү?" гэв. Гэвч эцэст нь тэр туслахаа шийдэж "За яах вэ? Энэ худал яриа чинь хаа хүрхийг харъя л да" гэв. Сатору Аяатай найзлах гэж оролдож өөрсдийн бүлэгтэй нэгдэхийг ятгаж эхлэв. Эцэст нь тэр амжилт олж охин тэдний найз болсон бөгөөд энэ нь тэр бай болоод байсан бүх сурагчдыг хамгаалж чадлаа гэсэн үг байв. Кenya түүнээс "Ингээд дуусв" гэж асуулаа. Сатору "Үгүй ээ. Алуурч нь тэгж амархан бууж өгөхгүй. Тэр хулгайлах өөр хүүхэд хайх болно. Тиймээс дараагийн хохирогч хэн болохыг би олж мэдэх хэрэгтэй" гэж хариулв. Сатору бодсны эцэст дараагийн байна яг Кайо шиг ганцаардмал хүүхэд байх болно гэж таамаглав. Тэр тодорхойлолтод тохирох ганцхан охин байсан нь Мисато байв. Сатору Мисатог ажиглаж эхэлсэн бөгөөд тэр ангийнхаа тэмцээнийг үзэхээр явж байгааг анзаарав.
Тэр охиныг дагсан боловч охин ариун цэврийн өрөө рүү орчихов. Саторо гадаа нь хүлээлээ. Тэр хитрхи удаж байлаа. Түүний гарч ирэхийг хүлээж байтал багш нь түүн дээр хурч ирээд "Саторо, чи энд юу хийж байгаа юм? Чи Каяогоос өөдөж байгаа юу?" гэж асуухад тэр цажив. Одоо Мисатогийн араас гүүж байна уу гэсэн шиг асуухад Саторо тайлбарлахыг хичээн. "Үгүй ээ. Би зүгээр их түүнийг ариун цэврийн өрөөнөөс гарч ирэхийг хүлээж байсан юм" гэв. Гэвч багш нь аль хэдийн явчихсан байсан Мисаторо зан. Тэр тэнд байна шүү дээ. "Тэгэхэр чи хэнийг хүлээгээд байгаа юм бэ?" гэв. Саторо гадаж хараад Юкигийн гэр бүлийн жижиг ачааны машиныг олж харлаа. Тэр охин хулгайлагдсан болохыг шууд ойлгов. Тэр багшаасаа ачааны машиныг хөөхөд туслаач гэж зөвхөнгөө барангуйлаа. Багш нь зөвшөөрч тэд араас нь хөдлөв. Гэвч замдаа багш нь сонин зүйл ярьж эхлэв. Тэгснээ тэр "Би чамд нэг аюултай нууц хэлье. Энэ машин үнэндээ минийх биш юм шүү дээ" гэв. Яг тэр мөчид Саторо цочирдом үннийг ухаарав. Багш нь алуурчин байлаа. Тэр сурагчдын талаар бүгдийг мэддэг байсан бөгөөд бүх зүйлийг нарийн төлөвлөсөн байв. Саторо түүний төлөвлөгөөнд саад болоод байгааг анзаармагцаа тэр түүнийг зайлуулахаар шийджээ. Энэ бүхэн түүнийг барих өрх байсныг ойлгоод Саторо бүрэн шоконд оров. Багш нь л Мисатод тэмцээний талаар хэлж уух юмд нь гүйлэгдэг эм хийн. Ариун цэврийн өрөө рүү орохоос аргагүй болгосон хүн байв. Бүх сэжүүрүүд нэг л зүйл рүү буюу алуурчны жинхэнэ дүр төрх рүү хөтөж байлаа. Гэвч хитрхи оройтсон байв. Багш нь Саторог машин дотор түгжиж гол руу живүүлж амжив. Түүнийг живж байхад Саторо итгэл найдвараа алдалгүй багштаа "Би чиний ирээдүг мэднэ. Бас чамд би хэрэг болно. Би чамайг дуусгахаар буцаж ирэх болно" гэж хэлв. Ингээд Саторо бүрэн живлээ. Энэ явдлаас болж Саторо 15 жилийн турш гун комын байдалд хэвдэв. Багш нь түүнийг алахгүй байсан шалтгаан нь түүнд Саторо хэрэгтэй гэж мэдэрсэн дайжээ. Тэр ч байтугай Саторогийн "Би чиний ирээдүг мэднэ" гэж хэлсэн үгс түүнд гүн нөлөөсөн байв. Энэ олон жилийн турш Саторогийн ээж түүнийг хизээж орхилгүй асарч халамжилсаар эцэст нь тэр сэржээ. Гэвч тэр ой санамжаа алдаж нэрнээсээ өөр юу ч санахгүй байв. Түүний дурсамжууд бүдэг бадаг тодорхойгүй байлаа. Түүний найзууд тэр дундаа Кenya түүнийг эргэж ирж эхлэв. Ээж нь тэдэнд хандан "Түүнийг шахаж олохгүй. Тэр өөрөө ой санамжаа эргүүлэн олох болно" гэж хэлж өнгөрснийг сануулах гэж хүчлэхгүй байхыг сануулав. Каяо мөн түүн дээр зочиж ирсэн бөгөөд тэр гэрлэж бүр хүүхэдтэй босноо ч хэлв. Түүнийг хараад Саторо нулимсаа барьж дийлсэнгүй. Тэр бол түүнийг аврахын тулд Саторо өөрийн амьдралаа золиослсон охин байлаа. Бүсгүй түүнд халуун дотноор талархал илэрхийлж "Намайг хамгаасанд баярлалаа Саторо. Нэгэн цагт миний амьдарч байсан тэр харахуугаас намайг татаж гаргасанд чинь чин сэтгэлээсээ талархаж байна" гэж хэлв. Саторо хүүхдийн гарт хүрэх мөчид түүний дурсамжууд эргэн ирж эхлэв. Тэр зөвхөн Каяог төдийгүй бусад найзуудаач бас аварснаа ухаарав. Гинт тэр бүх үннийг саналаа. Алуурчин бол багш нь байсан юм. Тэр дахин алхаж сурахын тулд нөхөн сэргээх эмчилгээгээ эхлүүлэхээр өрөөндөө буцаж ирв. Эцсийн эцэст 15 жил хэвтэрт байсан хүн хөдөлж чадахгүй байх нь жам ясны хэрэг байлаа. Гисэн хэдий ч түүний хүчтэй хүсэл зоригийн ачаар тэр эмч нарч итгэнгүй гайхалтай хурдтайгаар тэнхэрч байв. Хэсэг хугацааны дараа багш нь түүнийг эргэж ирээд "Чи намайг санахгүй байна уу?" гэж асуув. Саторо ой санамжаа ардсан хിവэр байгаа дүр искэн. "Үгүй. Та хэн бэ?" гэж хариулв. Үүнд тайвширсан багш нь ярьж эхлэх бөгөөд Саторогоос өнгөрснийг шалгах гэж оролдсон ч Саторо ой санамжаа ардсан дүр исксээр байлаа. Ингээд багш нь явжээ. Дараа нь Саторо өвчтэй хүүхдийг эргэхээр шийдэв. Гэвч замдаа багштайгаа таарч багш нь түүнд хань болох санал тавив. Гэвч багш нь түүнийг дээвэр рүү дагуулж гараад гинт ширүүнээр "Чи ой санамжаа эргүүлээд орчихсон тийм үү? Чи намайг энэ бүх хугацаанд хуурч байж" гэж асуув. Гэвч Саторо огт айсангүй. Багш үргэлжлүүлэн "Чамайг яг одоо бичлэг хийж байгааг би мэдэж байна. Утсаа айл. Надтай битгий тоглоод бай. Би чиний багш шүү" гэв. Багш өнөөх өвчтэй хүүхдийн цусны уутыг оролдож химийн бодисоор хордуулсан нь тодорхой болов.
уудан дээр хорооны хэн Саторог их байв. Тиймээс хэрвээ хүүхэд өхвөл тэр хэрэгт гүтгэгдэж шоронд орох байлаа. Гив Саторо өгөөдөнгүү инээмсэглээд. Дур зоргоороос болдоо. Надад энэ хорвоод алдах юм юу ч үлдээгүй. Би хайртай бүх хүнээ аварсан. Надад өөр хүсэх зүйл алга гэж хэлв. Тэгснээ тэр гинт дээврийн ирмэг рүү гүйж үсэрнэ гэж сүрдүүлв. Би одоо үсэрлээ. Ингээд чи цусны уутыг өөрөө салхиос өөр аргагүй болно. Багш цочирдож. Чи яаж миний төлөвлөгөөг мэдчихдэг байна гэж асуухад Саторо жоомолцсон егөөдөж хариулв. Би болсон болон ирээдүйд болох бүх зүйлийг мэднэ. Товчхондоо би чиний ирээдүйг бүрмсэн үгүй хийсэн. Тиймээс чи надгүйгээр амьдрч чадахгүй. Ингэж хэлээд тэр дээврээс үсрэх болгоч яг түүний таамаглаж байсанчлан багш нь сүүлийн мөчид түүнийг барьж авахар ухс хийдэг. Саторо багшийг өөргүйгээр нь амьдрч чадахгүй гэдэгт итгэлтэй байр. Хэрвээ тэр үнэхээр түүнийг алахыг хүссэн бол аль эртэл тийх байсан. Саторо конд байх үед ч багш дотоод сэтгэлдээ түүнд хит улаарсан байжээ. Тэр мөчид багш өөр гарцгүй босноо ухаарч. Би чамайг цаашид амьд байлгаж чадахгүй нь. Би чамайг алаад дараа нь өөрөө амиа хорлох болно гэж хэлв. Ингээд тэр үнэхээр түүнийг тавьж араас нь үсрэхээр зэхэн. Надад энэ хорвоод байх орон завилдсангүй. Би чамтай хамт өхнө гэж хэлнэ. Гэвч тэр доош хармагцаа амьдралынхаа хамгийн том урханд орсныг ойлгов. Саторо бүхнийг урьдчилан тооцоосон байжээ. Тэр ээж болон найзуудтайгаа холбогдож төлөвлөсөн байсан бөгөөд тэд барилгын доор Саторог аюудгүй газар дуулах аврах том хийлдэг матрас бэлдээд хүлээж байлаа. Эцэст нь багш өөрийнх нь үе дууссаныг ухаарав. Тэр баривчлагдж амьдрал дахин хэвийн байдагтаа эргэн орлоо. Саторо амьд үлдээ зогсохгүй. Өөрийг нь хүлээж байсан эмгэнэгт ирээдүг өөрчилж чадсан юм. Тэрч бүхэл алдарт манг зураач болж асар их амжилтанд хүрэн авиас чадвараа батлан харуулжээ. Нэгэн өдөр тэр айртай уулздаг байсан газартаа очиход түүнтэй дахин тааралдав. Мэдээж бүсгүй түүнийг танихгүй байсан ч ярианы өнгө аяс болон түүнтэй холбоотой бүх зүйл нь яг л Саторогийн санаж байгаа шиг хിവэр байлаа. Ийхүү Саторогийн амьдралыг бүрмсэн өөрчилж түүнд гүн гүнзгий нөлөө үзүүлсэн сэтгэл хөдлөл, драмагаар дүүрэн, сэтгэл түгшээсэн ер бусын үеих явдлуудаар дүүрэн аним маань өндөрлөж байна. Илүү сонирхолтой өвөрмөц кино, аним товчлыг цаг алдалгүй хүлээн авахыг хүсвэл сувгтаа subscribe хийж хонхоо дарахаа битгий мартаарай. Мөн лайк дарахаа мартаоцай. Дараа уулзъя.